Тэр энэ угаасаа маргааны сдэв гэдэг нь одоо ч харагдаад байна шүү дээ. Тэр 12 онд яасан гэдгээр ерөөсө хөдөлмөрийн яам гэж байгуулаад нэг алан тушаалтны хуваарлтыг дагаад явчихсан байхгүй юу та? Тэр бид нар мэрэгжлийн боловсролын гэрчилгээ олох асуудлыг одоо ур чадвар эзэмшүүлэхтэй хойлж хутгаж болохгүй. Инглигээд энэ хугацаа сайжирсан юм байна уу гэж. Одоо 12 оноос хойш 9 жил явлаа. Хуучин боловсролын салбар байснаас сайжирсан юм байна уу байхгүй. Харин багш нар нь ур чадвар дээшлэх чиглэлдээ хоцорсон. За материалог бааз нь яаж сайжирсан би мэдэхгүй. За манай мэрэгжлийн сургалт өдрийн материалог бааз гэж бол хөгийн юм байдаг. Тэр гадны одоо мэрэгжлийн сургалт өдрийн төвөд харьцуулахын арга байхгүй. Тэгэхээр би бол энэ саяны 9 жил явсан энэ хугацаа бол харин энэ одоо мэрэгжлийн боловсрал олгох ийм мэрэгжлийн одоо ажилчин бэлтгэлд бол харин ухралт болсон гэж ингэж бодож байгаа. Тийм учраас энэ алдааг салбарын амбиц гаргаад ингэж давтаж болохгүй. Инний цаана үр хөвгтөө тохирноо. Би санал нэг байна. Одоо энэ хөгжингүй орнуудад бол ер нь боловсролыг дээдлж байгаа орнуудад бол дипломын боловсрол нь 30 хүртэл өгнө л байдаг. 70% нь бол мэрэгчлээ одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлээр мэрэгчсэн ур чадвар болгодог. А гэтэл манад эсрэгээрээ 70% нь худлаа өнөө хөлхний ихтэй сургалт өгсөж байгаа шүү дээ. Тиймдээ ч өнөөдөр манай нийгэм бол бас иймэрхүү хүнд нөхцөлтэй байдал орчиход байгаа юм аа. Тийм учраас боловсролын хууль гэдэг бол одоо тэргуун зэрэг тавих ёстой хуулиудын нэг ээ. Ирээдүгээ шийдэж байгаа асуудал аа. Боловсролыг бид нар зөв авч явж чаддаг, боловсролын асуудлыг зөв шийддэг болсон цагт би төгжинэ. Тэрнээсээс улс төрөөр уралцаад, улс төр хор найруулад ингэж яваад байгаа цагт бол бид нар дэлхийгээс улам хоцорсон энэ хэвээрээ л байх болно. Энгээс гарыг гэх юм бол боловсролынхаа тогтолцоо зөв болох ёстой, боловсролтой соёлтой нийгэм бий болох энэ чиглэл рүү бол бид нар алхах ёстой. Тэр талаас арах юм бол өнөөдрийн хуулийг би засах ёстой шүү дээ. Энэ хуулийн алдааг засах ёстой. Яг нин нөгөө хэлий. Зүгээр л албан тушаал дагуулаад тавьчихсан байхгүй юу та? Би тэр үед байсан шүү дээ. Хөтлөрийн яам яаж байгуулагдсныг би санаж. Би тэр үед яг энэ үгээр хэлсэн байгаа шүү. Энийг салгаж болохгүй. Энэ салбараас гарсан гишүүний хувьд гэж яг ингэж хэлж ирсэн. Тэгээ би харлаа. Яг л хуулийн ажлын хэсгийг ахалж ирсэн үед би хэлж ирсэн. Ямар ч твшил гарсангүй шүү дээ. Ажилгүйчүүдийн тогуурсан юм уу? Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв материалог баазын үед бэхтсэн юм уу? Багш нарын мэргэжлийн уур чадвар нь бэхтсэн юм уу? Шин технологиг тэд нар эзэмшдэг болсон юм уу? Жишээ барилгыг авъя л да. Барилгын шин технологиос хоцрохгүй тэд нар багш нарын мэрэгж чадсан юм уу? Чадаагүй. Тэгэхээр худлаа ингэж болох. За одоо ихэнх